Мав жохон даагтай жог жохон хөө. Эртээ дээр цагт энэ явдал болсон юм гэдэг. Мог жоохон даагтай жог жохон хөө гэж нутаг усандаа нэртэй хэлмгийн хурц үгтэй хөө байжээ. Нэг өдөр жог жоохон хөө мог жоохон даагаа улаад дардханхан замаар шапханхан дахжээ явтал шулуухан өрөө шулданхан зурм гултанхан гээд орж гэж гинэ. Тэгээд боромны нүхийг уханхан утанхан суутай байтал хар азар гунсан хар дахтай сүгшмэл ирээд чи ч юу хийж байгаа хүү гэж асуучээ. Эхэтэн хүү шулуухан нөхрөө шулданхан зурм гултанхан гээд орж хоорн уханхан утанхан сууж байна уу гэж хариулсан төшмэл хуйо. Яасан бэлэн цэцэн үгтэй гайхал өгчээ. Зам зайч гэж ширүүхэн дуурлаа гин. Жог жоохон хүү суусан газраан хэд сахиод замаа чамайг зайл гэж байна гэж хэв нэг хэлээд зурмны нүхрүү ус сутгаад сууж гэн. Төшмөч үг сөрсөн хүүд айхтар уурлаж чамайг би зам тавьж өг гэж байна. Агмай салян жердэгүүж айхтар том үгтэй зодгүү гэж чанга дуугар зандарлаа. Төшмөлгүй туулын бүжин төрсөн газраан гурав хамхын бол төөрдгүй гэдэг. Өндөгнөөсөө гарсан ангаахай хүртэл гурав хоноод л өцөдөн дэлгдэг мөсөө. Тэгэхэд хүний хөө надад энэ зэргийн үг байлгүй да гэж жог жоохон хөө хэлж өргөлөө гинэ. Төшмөж хэлэх үгүй болсон дан баахан бантаж гуйроо яасан гэх үгтэй мондвэ хөй. Даза тэр чи яах вэ? Ус ямар байна? Жог жоохон хөө хойнтой ус руу өнгөж харснаа. Ус харал байна. Хаа газрын ус хар байдаг хойно доо гэхэд төшмөл бүр жуурсан. Аа би чамаас хар цагааны асуугаа юу? Усны их багын асууж байна гэж сандарлаа. Аа өршөгөрөө төшмөл гоо минь голын ус уу? Гэхдээ миний харснаар бол түрүн сүрэг хонь азар гадуу ус уугаад гарсан да. Дараах нь би хоёр ч хувин ус авсан. Цаон нь үлдэж л өвөн лөө гэжээ. Төшмөл за яах вэ? Чи аргагүй их дээлэн цэцэн өгтэй хөө юм. Да чи тийм л сүрх юм бол намайг энэ унаж яваа мориноос юм болгох. Төшмөл хэлээд эмэйл дээрэн лавхан суулаа. Тэгэд нь жог жоох хөө. Төшмөл гоо. Үнэн дээр бол таныг мориноос ч дуулгачаар эрдэм надад алга л да. Гэхдээ мориноос нь буугаад ирэх юм бол буцаагад мордуулчаар эрдэм бол байна уу? Байна. Гэж жог жоох хөө хэллээ. Тэгтэл чи төшмөл хүүгийн өвгөнд үнэмшин мордосоо буугаад их л дойдгор зогсож. За. Та чи одоо тэгвэл намайг моринд мөнд буцаагаад мордуулаадхал да. Ээ? Гэж тохоорхон илээлээ гинэ. Би таныг сая мориноос чинь хуураад буулгачихлаа шүү дээ төшмөл гоё. Гэж жог жоохон хөө жуумлсад төшмөл айхтар ихээр уурлан. Хий намайг чадмаг нэ. Чам шиг мохоо тэнгэр нэр гэж ойдаарна гэж хашгирлаа. Дөгдөн жог жоохон хүү ёор тоосон шинжгүй. Тэгвэл дэлтэйгэр нь азар гэж нэргэг. Даагтайгаар нь дааг юм өршөөг. Өндрөөр нь таныг нэргэг. Өчүүхэн балчираар нь намайг өршөөг гэхэд төшмөл гүйр. Үуч хамайта яйдвэц үернчи яасан задтарсан хүвэ. Эцэн ойны хон төшмөлийг тэнгэр нэргэг гэж харааг гэнэ. Тэ эний чинь яасан ч зүгээр өнгөрөхгүй тэ.
ээж санаад яваад өгчээ. Ингээд төшмөл эзэн ноёныхан хатанд бараалхаж ихэд зовсон сарай гарган ингэж айлтглаа. Эхэн дээд хатан минь ээ, би хэл амар дайруулж хэцүү байдалд ороод байна. Би ч одоо төшмөл намайг тэнгэр нэргэг гэж хараач зүхэж байна. Энэ өрн зөв буруу юу гэж ирээд л уруу ламаа өнжуулан өйдөгнөн байж гомдлоо. Тэгтэн хатан ахайтан ихэд хөлгнэн хоёроо хэнгээ ч тийм айхтар хэрэг өдөөл юм. Одоохон татгаган аваад ир гэж тушаалаа. Төсмөлч тэр дором буцаж очоод хүүд. За, тэ бошуухан намайг дагаж яв. Хатан ахайтан чамайг дуудуулсан. Гэсэнд могжоохан дагатай жогжоохан хүү өөр тоосон шинжгүй сууж. Яман толгой ямбан дардаггүй янтгар хатан зарга шүүдэг ба. Тэмэн толгой төвшин дардаггүй тэнтгэр хатан зарга шүүдэггүй юм. Харин хонин толгой хоймирт залардаг эн чинь хотгор сайхан ноёноороо шүүдэгнэ гэд гэдгийгээ сочгоч. Тэгтэлч удалгүй хатны зарц хурч ирээд жогжоохон хүүг барьж аваад хар гэр төрчихжээ. Оруу хоногийн дараа эзэн ноёнтон өөрөө ирж могжоохон дагтай жогжоохон хүүг шүүх болжээ. За хүмүүс нэ. Чи юунд эзэн ноёныхон хаттыг басамжилж цэцэн цэлмэг төсмөлийн минь доромжлоо? Гэж хүмсэг зангидэн асуулаа гин. Харин могжоохон дагтай жогжоохон хүү харц буруу усан ч тайван гэрчин инхүүчлээ. Эзэн дээдс минь ээ, та миний ярихыг болгоож хайрлнаа. Жогжоохон хүү би могжоохон доогоо өнөөд чойшрынгийн замаар ойшрынхон цогжөө явтал шулуухан нөхрөө шулданхан зурам гулданхан гээд орчхоор нь барих гээд ухуухан утганхан сууж байсан юм а. Тэгтэл танай төшмөл хурж ирээд зам зайл тэнгэр нэргэг чамайг гэж хүү намайг доромжилсан билээ. Тэгэхээр нь би дэлттэйгээр нь азаргын чинь нэргэг даагтайгаар нь даагын минь өршөөг өндрөр нь таныг нэргэг өчүүхэн бачраар нь намайг өршөөг гэд хэлчихсэн минь үнэн гэж өчлөө. Ноён сахадан эмрэн хэсэг чимээгүй суугаад за тэгвэл чи юунд хатны минь хэлмар дайрын гутав гэж асуухад эзэн ноён тэмнэ. Эртнээс нааша хатан хүн зарг шүүж хаад ноёдын өмнөр ордог ёсоо байдгүй лээ. Тэгээд л би яман толгой ямбанд ордгүй янтгар хатан зарг шүүдгүй тэмэн толгой тэвшинд ордгүй тэнтгэр хатан зарг шүүдгүй хонин толгой хоймирт залардаг болохоор хотгор сайхан ноёноороо шүүлэгнэ гэд хэлчихсэн минь үнэн. Өчүүхэн мөхүүд хийсэн гэмнүгэл гэвэл үүнээс өөр байхгүй билээ. Эзэн дээдсэн та болгооч хайрл гэж хэлээд мэхийн сүгдлөө. Ноёнч нэгийг бодог бололтой арсыг харан хэсэг сууснаа. За цэцэн үг цээжинд цэцэг навч ууланд гэдэг. Огон багавачир хэтийч ухаантай төрсөн хүү юм аа чи. Хаан төр дон тэрсэлхээр хар муу үйл хийгээгүй болохоор чамайг би өршөөж байна. Хангээд хүү минь ирсэн замаараа сурсан дууган дуулаад буцдаа гэж хэлээд инээв хилэн үлдлээ. Ингээд жогжоохон хүү могжоохон дагаан өнөөд ирсэн замаараа сурсан дуугаан дуулаа боцсон гэдэг.